Манайхан өнөөдрийн бичлэгээр би даруулгынууд танилцуулах болно. Тэгээд миний бүх даруулгуудыг танд харгана. За одоо би даруулгынуудаа танилцуулъя. За хамгийн ихнийх даруулга энэ лабубуудад чихэж биш шүү. Даруулгын зөөлхөн даруулга байгаа. Дараачих нь ийм улаан өнгөтэй. Гэхдээ нэг нүд байхгүй болсон. Тэгээд гоё зөөлхөн нь тэр надад амар таалагддаг. Энэ болохоор ийм зөөлхөн хос ахгүй юу? Нар шиг ийм хөрхөн ягаан өнгөтэй. Одоо нөгөө ингээд чоологтой даруулгууд байна шүү дээ. Яг тэр заяа үн чоологтой. Нар тийм гөрсөн үстэй хөргөн магадгүй. Тэгээд энэ нөгөө цагаан сараар өмсдөг юу даруулга гэдэг. Энэ нэг уурцсан. Тэгтээ гайгүй юм хөрхөн. Цагаан сараар даруулга өмсчмөр санагддаг үедээ энийг өмсчтэй би. За дараачих нь юм цагаан өнгөтэй. Энэ ингэсэн байна. Байж байгаа юм хаа. За энэ нь болохоор ийм цагаан өнгөтэй юм байгаа. Энэ нь болохоор ийм туулааны жигтэй. Энэ жоохон тасчихсан л да ийм саатай энэ дээрээ би буруу харуулсан байна. Тэгээд ийм хөрхэн даруулга. Тэгээд энэ баахан шинэ жилийн даруулга болсон байна. Гэхдээ энэ нөгөө буганд байхгүй болсон. Энэ харин хоёр буганд алгуулсан. Гэхдээ энэ хоёр арай өөр мэдрэгтэй. Энэ нь адил шиг юм байгаа. Энэ харин юм хөсгөр зөөлхөн. Дараач нь өнөө жил авсан. Юу байгаа? Энэ гэрэл астдаг хөрхөн. Энэ дээр нэг гэрэл астдаг. Тэгээ гэрлийн хамгийн үеийн хөрхөн. За одоо би асаагаад хий. Зайн дууссан юм шиг байна. Удаан тардаг үлээ яадаг вэ? Тэгээд харагч нь юмтаач зайн дууссан байна. Тэгэхээр зайн дууссан юм. Яг үгүй. Тэгээ шин зайн авах гэж байгаа. За тэгээд би нийтдээ ийм их даруулгатай тайдад харагч нь дараа нь би заяа ингээд дууга танилцуулах бичлэг хийх болно. За энэ үрээ бичлэг мөн дуслаа. Баяртай.